2026 оны эсэлтийн шалгалт энэ сарын 25-ны өдөр буюу маргааш Монголын түүхийн хичээлээр эхэлнэ. Сайн бацхан үзэгчтэй мэдээ хэлж байна. Студид хөтлөгч Гамбтын Басансруу ажиллаж байна. Анхаарал хандуулна. Монголын арьс сэрний үйлдвэрлэлийн салбарт төрийн дэмжлэг хэрэгтэй байна. Нийслэлийн хэмжээнд нийтийн бизнес газрын тоог нэмэх шаардлагатай байна. Баяр наадмын үеэр бүх нийтээр 10 хоног амарна. Шашин соёлын хийгээд нийслэлчүүдийн баяр энэ сарын 27-28-нд хүү далайн хутагт болно. Наадам бол Монгол улсын тусгаар тогтнолын баталгаа юм. Хэрэглээний үнийн индекс буюу инфляц 5 дугаар сарын байдлаар 11.2% боллоо. Монголчууд малын гаралтай түүхий тарьс ширээ боловсруулж чадвал уул уурхайн салбраас илүү их ашиг олох боломжтой гэж эдийн засагчид үздэг. Үнэхээр тийм үү? Тийм бол бид яагаад өнөө хүртэл хийж чадахгүй байна вэ? Хариултыг манай сэтгүүлч Монголын арьс ширний үйлдвэрлэлийн холбооны ерөнхийлөгч Даваас Рүнгээс авахыг зорьжээ. Арьс шир боловсруулалтын технологи нэлээд яригтэй л да. Нөгөө биологийн гаралтай бүтээгдэхүүнийг биохимийн арга, механик арга, химийн аргаар боловсруулаад сахиулгын нэлээд төвхтэй байдаг. Арьс ширний үйлдвэрлэлийн салбарт түүхийд нийлүүлэлтийн сүлжээ, түүхийдийн чанар хамгийн их чөдөрлөгч хүчин зүйл болдог. Салбар эдгээр асуудлыг шийдэж чадвал нөөц боломж маш их бий. Мөн тус салбарт доктортой хүний нөөцийн бодлого өгүүлэгдэж байна. Дэлхийн давсанд өрсөлдөхүйц салбар болоход технологийн шинжилэл хийгээд хүний нөөцийн бодлогыг нухацтай авч үзэх хэрэгтэй байна. Монголын арьс ширний салбарын хувьд бол өнөөдөр нэлээд их том сэргэлтэнд орж байна. Төрийн том бодлогууд явж байна. За цагаат ерөнхийдөө санаачсан цагаат хөдөлгөөн эвжиж байна. Мөн дээрээс нь эмээд аж үйлдвэрийн парк руу энэ үйлдвэрүүдийг нүүлгэн шилжүүлэх том төсөл явагдаж байна. За тэгэхээр энэ бүх хөдөлгөөнүүдийн хүрээнд ер нь ойрын хугацаанд Монголын арьс ширний салбар өсрөх одоо дараагийн хөгжлийн дараагийн шатнд орох тийм хүлээлттэй байгаа гэсэн үг. Өнөөдөр гадаадаас хямд үнэтэй чанар муутай бараа бүтээгдэхүүн ихээр орж ирдэг нь салбарын тулгамдсан асуудал болж дотоодод зах зээлийг хамгаалж үлдэхэд маш хүнд болж эхэлжээ. Харин түүхэн эдийн чанарын асуудлыг шийдэхэд мал эмнэлгийн үйлчилгээ болон түүхэн эд нийлүүлэлтийн замын зургийг гаргах ёстой байна. Ерөнхийдөө асуудлыг том зургаар нь харж шийдэж чадвал манай үйлдвэрүүд дэлхийд өрсөлдөх бүрэн боломжтой. Санхүүжилт үйлдвэрлэл үйл ажиллагаа явуулах мэргэжилтийн хийгээд технологийн хувьд дэлхийн түвшинд хэдийнэ хүрчээ. Сүүлийн үед бол манай Монголын бүх технологиуд бол бүгдээрээ шинжлэгдсэн. Сүүлийн үеийн орчин үеийн технологиор арьс ширээ боловсруулдаг. Ерөөсөө тийм юутай байгаад байгаа. Тэгээд дандаа яг манай компанийн хувьд бол Германы Төрөвтер гэдэг компани химийн материалуудыг хэрэглэдэг. Тухайн химийн материалууд нь болохоор байгалийн орчинд өөрөө задардаг янз бүрийн хор хөнөөл багтай тийм химийн материалууд байдаг байгаа. Одоогийн байдлаар манай арьс ширний үйлдвэрүүд малын арьсыг хагас боловсруулж Итали, Европ, Турк руу тодорхой хэмжээгээр гаргаж байна. Мөн Евразийн эдийн засгийн холбооны улсууд руу экспорт гаргах зорилго тавьсан. Тэдгээр улсын стандартыг нэвтрүүлж, шаардлага хангасан бүтээгдэхүүн үйлдвэрлэж худалдан авахчаа олох болон тээвэр логистикийн асуудлыг шийдвэрлэх шаардлагатай байна. Ингэж чадвал тус салбарт гадаад зах зээл хангалттай бий гэж харж байна. Гадаад зах зээлийн 10 оны эхээс ер нь 20 он ковидын өмнө хүртэл маш эрчимтэй экспорт хийгдэж эхэлж байсан. За тэгээд зах зээлийн одоо эрэлт нийлүүлэлттэй шалтгаалаад буураад одоо эргээд сэргийх талтайгаа байгаа. Ер нь экспорт байв. Монголын арьс ширний үйлдвэрлэлийн холбоо энэ онд дотоод зах зээлийн хамгаалах талаар нэлийн ажил хийхээр төлөвлөжээ. Эхний ээлжинд түүхийн эд бэлтгэлийн тогтолцоог зуны улиралд шилжүүлнэ. Үүнийг салбар яам болон хөдөө аж ахуйн биржтэй хамтран хийхээр болжээ. Саяхан арьс ширний үйлдвэрлэлийн холбоо гишүүн байгууллагууд хурлаа хийж эх 20 жилд алсын хараатай ажиллаж Монголын арьс ширэн бүтээгдэхүүнийг дэлхийн зах зээл гаргах тал дээр санал нэгджээ. Жанчивтэрч Баттэрч, Евгений Павлов, Бүрсрэн Марлма, Ice Global. 1.7 сая хүн амтай Улаанбаатар хотод стандартын дагуу 150-аас 170 ариун цэврийн байгууламж ажиллах ёстой. Гэтэл албан ёсны зөвшөөрөл бүртгэлтэй тогтмол үйл ажиллагаа эрхэлдэг 20 гаруй нийтийн бие засаг газар байна. Тоо хүртээмж хангалтгүй энэ байдал нь хүмүүсийн эрүүл мэнд, хотын соёл, хөрсний бохирдолд сөрөг үр дагавар дагуулсаар байна. Улаанбаатар хотын тулгамдсан асуудлын нэгэнд нийтийн ариун цэврийн байгууламж багтдаг. Гадны жуулчдад бие засах газар олддгүй зэрэг нь хүндрэл дагуулж өөрсдөөсөө ичих бас харамсахад хүргэдэг. Мөн үүнээс болж зарим хүмүүс хашаа байшингийн булан тохой бараадах нь бий. Яг хот даяар бол ер нь 0 байхгүй. Ер нь ховор харж ирсэн шүү. Ер нь байхгүй шүү. Одоо тэгээд энэ нүгэ нойлын асуудлаа шийдэхгүй бол одоо ямар юмны ер нь нийслэл гэж хэлэхэд тийм үстэй. Нийслэл ч одоо ерөөсөө энэ
цэвэр цэмцгэр байдлаасаа л ер нь нийслэл хот чинь хөгжиж штэ. Хүн ам нь хөгжинэ. Гэтэл одоо ингээл булан тохоод очиод ингээл шээж байгаад байгаа юм шүү. Тэгэхээр чи яаж ингэж юу яах юм? Тав тухтаа биш гадаадын улсууд их явж байна. Айгуу соёлгүй ингээ нэг болон ингээ шийдэж хахад жишээ нь гадаадын хүн явж байвал одоо юу гэж хэлэх вэ? Үнэн одоо ер нь дүүргээр байдаг юм одоо боломжийн хэрээр одоо төрүүчийн барьсан юунууд нь дэлгүүр юм болчиход байна шүү дээ. Тэгэхээр чи одоо юм яадгийн батэнд хэргал муу ажиллаж байгаа бизэл гэж бодож шүү дээ. Улаанбаатар хотод байнгын ажиллагаатай хэдхэн нийтийн бие засах газар байдаг ч тэдгээрийн дийлэнх нь төвийн 6 дүрэгт төлөрчээ. Харин хотын хасдагдмал бүсэд бараг алга байна. Хүмүүс хэрэгцээгээ 24 цагаар ажилдаг 230 гаруй сүлжээ дэлгүүр болон төлбөртэй бие засах газраар хангадаг байна. Нэг талаа бодвол гайгүй болцсон юм шүү. Бас энэ тэнд явхад албан газар ч гэсэн бас оруулждаг болсон байна. Нүг хөлсгүй болцсон байна. Миний урдны харж ясныг бодвол гайгүй болцсон байна гэж боддог. Байдгүй шүү дээ ер нь. Хотын төвөр явахад ер нь 0-гүй нялх хүүхдээ дээр явахад айгүй хэцүү. Тэгээ ингээд захын юм хоолны газар дээр л орж бийцүүлдэг хүүхдээ. Хэцүү. Ерөөсөө энэ спортын талбай дээр л хоёрхан бай. Ерөөсөө үн төлөөргөн. Тэгээ бусдгаасууд үнд байхгүй шүү дээ. Тэр хамгийн хүнд асуудал байхгүй юу? Аль болтой хавчиж явах гэдэг чи биологийн асуудал чи. Тэгээ хамгийн дөрөв шийдэх юм чинь аял жуулчлал тэр л байх гэж бодоод байгаа ч гэвь. Хотх юм байхгүй хөдөө ч гэсэн нойл хэрэгтэй. За хотын төв ер нь яг энэ талбай дээр л байдаг. Өөр газрыг 0-д орё гэхээр шаардлагатай үед бол байдаггүй шүү. Нийслэлийн иргэд сүүл үед байгууллага дэлгүүр худалдааны төвөр үйлчлүүлдэг болсон ч энэ нь нийт иргэдийн хувьд тийм ч хангалттай биш гэдгийг хэлж байна. Тиймээс хотын шин дарга уг асуудлыг нухацтай авч үзэж нийтийн бие засах газрын тоо хүртээмжийг нэмэх шаардлагатай гэлээ. Чанчуудалж Баттал, Евгений Павлов, Профессор Малма, Ice Global. Эрхэм үзэгчдээ үргэлжлүүлэн зарим үйл явдлын мэдээллийг цөөн үгээр хүргье. Бүгд найрамдах Хятад ард улсын Далиан хотноо Дэлхийн эдийн засгийн форумын 17 дахь удаагийн шинэ манлайлагчдын уулзалт буюу зуны Давос нээлт эхэллээ. Тус чуулга уулзалтаар Дэлхийн эдийн засаг, худалдаа, технологи, инновац, үйлдвэрлэл, эрчим хүчний шилжилт болон бүс нутгийн хамтын ажиллагааны өнөөгийн чиг хандлах сорилт, шинээр бий болж байгаа боломжуудын талаар санал солилцож, гео эдийн засгийн өөрчлөлт, ногоон шилжилтээр доктортой өсөлтийг хадгалах инновацийг бодит үр дүнд хүргэх асуудлыг хэлэлцлээ. Манай улс тус чуулга уулзалтад өндөр түвшинд оролцсноор дэлхийн улс төр эдийн засгийн шийдвэр гаргагчдтай шууд харилцаа тогтоох, хөрөнгө оруулалтын орчныг сурталчлах, засгийн газрын хөгжлийн бодлого, тэргүүлэх төсөл хөтөлбөрүүдийг олон улсын бизнес хөрөнгө оруулагчдад таниулах, шинэ түншлэл хамтын ажиллагааг өргөжүүлэх боломж бүрдүүлж байна. Ерөнхий сайд учрал бүгд найрамдах Хятад ард улсын Далиан хотноо болж байгаа зуны Давос чуулга уулзалтад оролцох үеэрээ бүгд найрамдах Хятад ард улсын төрийн зөвлөлийн ерөнхий сайд Ли Чиантай уулзжээ. Ингэхдээ тэрээр Монгол улс түүхийн эдийн нийлүүлэгчээс нэмэн өртөг шингээсэн бүтээгч улс болох ёстой. Түүхийн эдийг түүхийгээр нь гаргадаг түүхийг халж, боловсруулах үйлдвэр, технологи, үйлдвэрлэлийн шин суурийг хамтдаа байгуулах цаг болсныг онцолжээ. Энэ зорилтод хүрэхийн тулд хоёр тал аж ахуйн нэгж хоорондын шударга хамтын ажиллагааг хөхүүлэн дэмжих, эргэцийн үндсийг бий болгохыг зорж ажиллахаар санал нэгдсэн байна. Монгол, Орос, Хятад гурван улсын худалдаа, соёлын солилцоог бэхжүүлэх, цайны зам олон улсын брендийн нөлөөг нэмэгдүүлэх, эдийн засгийн коридор байгуулах хөтөлбөрийг ажиллаж үйлчлэлд түшиглэн идэвхжүүлэх зорилготой цайны зам Австрали 2026 аль биесээр эхэллээ. Аяллаа цуваа Хятадын Ирээн хотоос гарч манай улсын цайны зам дагавх 6 аймгийн нутгаар дамжин Оросын холбооны улсын Улаанбаатар хотод барианд орох юм. Аялалд улс тус бүрээс автоспорт сонирхогч тамирчдын 10 автомашин, нийт 75 гаруй хүний бүрэлдэхүүнтэй баг оролцож байна. Мятийн агаарын хөлгийн засвар үйлчилгээний газрын инженер техникийн ажилтнууд Boeing 787-9 өргөн биелтийн онгоцыг анхудаа хүнд хэлбэрийн засвар үйлчилгээнд амжилттай орууллаа. Өмнө нь Jeju Air, Korean Air зэрэг компанийн жижиг онгоц нарийн биелтийн агаарын хөлгүүдийн засвар үйлчилгээг хийдэг байсан бол цаашид өргөн биелтийн том онгоцны засвар үйлчилгээг хийх орлогоо нэмэгдүүлэх боломж энэхүү нээгдэж байна.
Брэдэд могоод хатгуулсан хүүхдийн амийг аврахын төлөө эмчнэр 12 хоногийн туршид тэмцжээ. Хүүг голын эрэгт могоо хатгаж маш хүнд байдалтай эмнэлэгт хүргэгдэж ирсэн байна. Магадгүй тэрээр могоог гараараа барьж авахыг оролдсон байх гэж мэргэжилтнүүд үзэж байна. Хор маш хүчтэй байснаас цусыг бүрэн цэвэрлэх шаардлага гарсан байна. Одоо хүүгийн биеийн байдал докторжиж энгийн тасаг руу шилжжээ. Iced Global-ийн цөөн хормын мэдээ байлаа. Ажлын амжилт хүсье. Засгийн газрын хуралдаанаар бүгд найрамдах Солонгос улстай батлан хамгаалах чиглэлд хамтын ажиллагааг өргөжүүлэх баяр наадмын үеэр иргэдийг 10 хоног амраах зэрэг асуудлыг хэлэлцжээ. Мөн одоо 90 гаруй цэргийн зэвсэг техник, байлдааны сөнөөгч онгоц, нисэг тэрэг болон тусгай тоног тэрвэл оролцсон одоо энэ техникийн парад давхар зохион байгуулагдана. Засгийн газрын өнөөдрийн хуралдаанаар манай улс бүгд Солонгос улсын засгийн газартай батлан хамгаалах хамтын ажиллагааны гэрээг өргөжүүлэн байгуулахар боллоо. Ингэснээр хоёр улсын батлан хамгаалахын яамд хамтын ажиллагаа өргөжүүлж, болс уучныг бэлтгэх аюулгүй байдал, цэргийн ангаа ухааны хөгжүүлэхээс гадна зэвсэг техник солилцох тал дээр хамтран ажиллахаар болж байна. Техник технологийн хувьд бол бид нар бол энэ хилцээр байгуулагдсны дараа цэрэг техникийн буюу зэвсэглийн төвчнийхөө одоо нийлүүлэх, худалдан авах, шилжүүлэх энэ асуудлуудаа нарийн тодорхой гарах байна. Мөн эх 7 сарын 17 дахь төрийн талбайны өдрөөр цэргийн ёслолын жагсаалыг бүрэн хэмжээгээр буюу зэвсэг техникт хийхэр болсон байна. Ингэхдээ дотооддоо үйлдвэрлэсэн хүнд бол хөнгөн техник хэрэгсэл дроныг танилцуулах юм байна. Энэ жил тулгуур төр байгуулагдсны 2235 жилийн их Монгол улс байгуулсан 825 жилийн үндэсний эрхчлэлийн хувьсгалын 115, ардын хувьсгалын 105 жилээ гэсэн энэ одоо тэгш болоод өргөн том ойноо тохиож байгаа учраас Монгол улсын ерөнхийлөгч Монгол улсын засгийн газрын шийдвэрээр цэргийн ёслолын жагсаалыг зэвсэг техниктэй буюу одоо бүрэн дэлгэмэл жагсаалын ёслолын жагсаал зохион байгуулагдана. За сая засгийн газрын хурлаар энэ зэвсэг техниктэй буюу одоо бүрэн хэмжээгээр хийх цэргийн ёслолын жагсаалд шаардлагатай бэлтгэл ажлын зардлыг болон энэ жагсаалыг зохион байгуулах шийдвэр гаргалаа. Энэ удаагийн хуралдаанаар баяр наадмын үеэр бүх нийтээр 7 дугаар сарын 10-наас 20-ны хооронд амрахаар болсон байна. 11, 12-ны өдрүүд нь амралтын өдөр буюу Бямб ням гаригуудад тохиож байгаа. За Монголын засгийн газраас ажил амралтын тэнцвэртэй байдлыг хангах зорилгоор энэ жилийн амралтын өдрүүдээс 7 сарын 16, 17 буюу пүрэв баасан гаригийг за бүх нийтийн одоо амралтын өдөр болгож за эдгээр өдрүүдийн одоо нөхөн ажиллах зохицуултыг засгийн газрын одоо гишүүд, аймаг нийслэлийн засаг дарганаар за төрийн болон орон нутгийн хувьчид компани захирлуудад даалгалаа. 7 дугаар сарын 16, 17-ны пүрэв баасан гаригийн ажлыг энэ онд багтаан нөхөж хэлэхээр болсон байна. Улаанбаатар хот байгуулагдсны ойн баяр хийгээд Бурхан шашинтны төв гандан тгчлэн хийдээс зохион байгуулдаг шашин соёлын даншиг наадмыг хамтдаган жуулчдын урсгал эд нэмэгддэг 6 дугаар сарын сүүлийн өдрүүдэд зохион байгуулж ухаар шийдвэрлсэн. Энэ дагуу энэ 7 хоногийн Бямб ням гарагт улс даяар баярлах гэж байна. Мөн энэхүү баяр наадам нь үндэсний их баяр наадмын урьдэл болж байгаа юм. Энэ удаагийн даншиг наадам өнгөрсөн жилийнхээс нэлийн онцлогтой болно. Тухайлбал наадам Хүйд болон Худаг, Сүхбаатарын талбай гэсэн 2 газарт болно. Ингэхдээ уламжилт үндэсний бүхэн барилдаан, сур, шагаан харва, сэр цохих тэмцээнтэй. Харин хурдан морины уралдаан болохгүй. Учир нь энэ жилийн тухайд бол одоо нийслэлийн онцгой комиссийн шийдвэрээр бас тодорхой одоо малын шүлхий өвчнөний дэгдэлт байгаатай холбогдуулан за морины 3 төрлийн уралдаан буюу 3 насны уралдаан, за жороо морины уралдаан, за морьт харвааны уралдааныг бол одоо нийслэлийн онцгой комиссийн шийдвэрээр түр одоо хасаж шийдвэрлсэн байгаа. Хүйд болон Худагт мөн нийслэлийн түүхийг өгүүлэх, олон нийтэд таниулах зургийн үзэсгэлэн дэлгэгдэнэ. Түүнчлэн нийслэлийн жижиг дунд үйлдвэрийн газраас уламжлал болгон зохион байгуулдаг үзэсгэлэн худалдаатай. Мэдээж наадмын гол үйл ажиллагаа Монголын Бурхан шашинтны төв гадна тгчлэн хийдээс эрхлэн зохион байгуулдаг хүрээцэм очирвааны тахилга, сор залах зэрэг үйл ажиллагаа байх юм. Гандан тгчлэн хийдээс хүрээцэм даншиг наадамтай хүрээнд нийслэлтэйг 12 дахь жилдээ зохион байгуулж байна. За энэ маань зөвхөн шашин соёлын тийм зан үйлдэлүүдийн биш, мөн Монголын уламжлал байна. Монголын одоо бүжгийн урлал түүний дэг байна. Мөн одоо хуучин Монгол уламжлалын гар урал байна.
тэр бүгдийг одоо хадгалсан тийм нэгэн цогц тийм арга хэмжээ болдог. За гандан нэгжлийн эдээс одоогоор бол 200 гаруй хүн үний бүрэлдэхүүнтэй ажлын бэлтгэл бүрэн хангалттай дуусч байна. Өнөөдөр ихтэйгээ хийж байна. Түнчлэн энэ жилийн даншиг наадамд 250 бүх зодоглоно. Харин даншигын цол олгоохгүй. Учир нь өмнөх жилээс эхлээд үндэсний өхийн барилдаанд маань даншигын цол олгодгүй болсон. Өмнө нь бол одоо даншигын цолыг бэлгэдлийн журмаар олгоод зөвхөн одоо даншиг наадамдаа хүчинтэй явдаг байсан. Энэ маань бол бас улсын төрийн наадмын одоо өндөр султай бөхчүүдэд бол эренбэрээ хойно гарах ийм чиглэл байдаг. Энэ нь бол бөхчүүдүүдийг иргэдэд ч гэсэн бас тийм таатаа сэтгэл төрүүлдэг. Ийм учраас энэ бэлгэдлийн шинжнэртэй цолыг олгохоо болоод өмнөх жилээс эхлээд үндэсний бүхийн дүрмээрэн төрийн наадамтай цол төрийн наадмын цолтой бөхчүүдийн эренбэлж 3-ын даваанаас эхлээд дам авч явдаг энэ дүрмээрээ явагдахаар болсон. Энэ жил рок pop альтернатив урлагийн анхдагч Соёл Эрдэнэ хамтлагийн 55 жилийн ой тохиож байна. Тэд ойгоо олон түмэнтэйгээ хамтран тэмдэглэхээр зорж байна. Хүрээ цам даншиг наадмын хаалт болгож тус хамтлаг 28-ны орой Сүхбаатарын талбайд тоглоно. Тэртех 1971 оноос хойш өнөөдрийг хүртэл игшгэлсээр ирсэн олон сайхан уран бүтээлүүдийг үзэгч түмэндээ хүргэхээр тоглолтынхаа үйл ажиллагааг бас сарын өмнөөс эхлүүлээд бүгдээрээ одоо энэ тоглолтонд бэлдэж байгаа. Сур харвааны тэмцээнд өнгөрсөн жил 800 харваачид оролцож байсан. Энэ жил мөн төдий тооны харваач оролцоно гэж тооцоолжээ. Түүнчлэн уухай шагаан харвааны тэмцээнд 40 багийн 500 харваачид оролцоно гэж тооцоолж байна. Бүх сур шагаан харвааны байр шагнал өмнө жилээс өсжээ. Тиймээс наадамчин олныг баясгаж өргөн дэлгэр наадна гэсэн итгэлтэй байна. Дэнжин цэцэгмэт асар майхан алаглаж дэлхийд ганцхан Монгол наадам хэдхэн хоногийн дараа эхэлнэ. Наадам Монгол 2 дэлхийд танигдахын хүчээр ах уй шинж үүсэл хөгжлийн тухай ярилцлагыг Ice Global телевиз хүрэхэд бэлэн болоод байна. Наадмын түүхийг 5000 жилээс ихтэйгэж доктор Мөнхээр ярьж байна. Монгол төвний цэнгэлийн малаа улсын хүн наадмыг Монгол хүмбэр яагаад эргэлтэн дээлэх ёстой тухай тэрээр инх өгүүллээ. Тэгэхээр Монгол наадам бол дэлхийд ганц гэж хэлдэг. За юугаар ганц гэдэг ингүүл хуучин бол нөгөө ингээл бүх барилдуулаа морь уралдуулаад ингээл гэдэг байсан. Гэхдээ ингээд судлаачийн хувьд харахад бол эдгээр бол ганц гэдэг зүйлийг тодтохгүй л дээ. Монгол наадмыг дэлхийд цорын ганц бөгөөд содон онцгой болгож байгаа зүйл бол саяны хэлж байгаа уламжлалт төр төсний баяр болоод орчин үеийн төр төсний баяр хоёр нэгдэн хэлсэн л байна. Өөрөөр энэ бол бидний зүгээр нэг одоо аливаа нэг ард түмний улам соёлын наадам ерөөсөө биш. Энэ бол төрийн тусгаар тогтнолын төр оршихуйн баяр цэнгэл илэрхийлэл баггүй юу? За тэгэхээр Монгол наадам хүмүүст юу өгч байгаа? Монгол хүн болохынхаа хувьд энэ төр улсын засаглалыг, төр улсын бодлогыг төрийн нэг хэсэг хүлээн шүрээд явж байгаа. Тэгвэл бид энэ төр улсынхаа баярыг төр улсынхаа оршихуйн илэрхийллийг л хангаж энэ наадмаа хийж байгаа шүү дээ. Ice Global телевиз наадмын түүний хөгжлийн явцын тухай нээлттэй ярилцлага нэвтрүүлгээр хөндөж байна. Наадмыг хэрхэн монголчуудын нэгтгэн төр улсыг байгуулахад ашигласан тухай анхны наадамд хамгийн анх бүх барилдсан уу, морь уралдсан уу гэсэн асуулт хийгээд судалгааны сонирхолтой шинэ баримтуудыг доктор Мөнхээр дэлгэж байна. Үндэсний статистикийн хорооны мэдээлэлээр 5 дугаар сарын байдлаар 1 кг үхрийн цулах махны үн өмнөх оны мөн үеэс 55% өсөж 38125 төгрөг, хоны ястай мах 60.5% өсөж 27413 төгрөг болсон байна. Үүнтэй холбоотой хэрэглээний үнийн эдгэс буюу инфляц 11.2% болж өсжээ. Улаанбаатар хотод энэ сарын 22-ны байдлаар гол нэрийн зарим барааны үн өмнөх сараас 3.6%, өмнөх 7 хоногоос 1.8%-аар тус өссөн байна. Үүнд мах болон гурилт хүнсний үн нөлөөлжээ. Тодорхойлбол Улаанбаатар хотын хэмжээнд 1 кг хоньны ястай мах 27850 төгрөг болж 437 төгрөгөөр, үхрийн мах 34222 төгрөг болж 339 төгрөгөөр, цул нь 38619 төгрөг болж 490 төгрөгөөр нэмэгджээ. Мөн 1 кг
1-р зэргийн гурилаа 2521 төгрөг болж 15 төгрөгөөр, нэг ширхэг атар талха 2925 төгрөг болж 9 төгрөгөөр, төмөс 1 кг нь 3662 төгрөг болж 147 төгрөгөөр тус нэмэгдээд байна. Аймгийн төвүүдэд ямааны мах, цагаан будаа, элсэн чихрийн үн өсөлттэй гарсан байна. Тодорхойлбол ямааны мах 19780 төгрөг болж 191 төгрөгөөр, элсэн чихэр 4274 төгрөг болж 20 төгрөгөөр, цагаан будаа 4153 төгрөг болж 24 төгрөгөөр тус нэмэгдэжээ. Харин хонь үхрийн мах, гурил сүү, дизель түлшний үн бууралтай гарсан байна. Аймагуудад гол нэрийн барааны үнийн судалгааг 7 хоног бүрийн эхэнд хийж байна. Тухайлбал Баян Хонгор аймагт хийсэн судалгаагаар хонь үхэр ямааны махны үн буурч, бусад бараа бүтээгдэхүүний үн харьцангуй тогтвортой гарчээ. Тодорхойлбол хоньны мах 1 кг нь 21000, үхрийн мах 29000, ямааны ястай мах 20000 төгрөгөөр зарагдаж байна. Харин 1 литр шингэн сүүний үн 7000 төгрөгт хүрчээ. Ice Global гол нэрийн зарим барааны үн ханшийг танилцууллаа. Одоо дэлхийн зах зээлд хүнд металлын ханш болон голлох валютын ханшийг танилцуулъя. Дэлхийн зах зээл дээрх мөнгөний биржийн үн унц нь 62 Америк долларын түвшин рүү дөхөж 5 хувиар унжээ. Нью-Йоркийн COMEX биржийн арилжаагаар эх сард нийлүүлэх мөнгөний фьючерс үн өмнөх өдрийн хаалтын ханшаас 504 хувиар буурч унц нь 62278 Америк доллар болсон байна. Үүний зэрэгцээ 8 дугаар сард нийлүүлэх алтны фьючерс үн өмнөх өдрийн арилжаа хаагдах үеийн ханшаас 6855 Америк доллараар буюу 163 хувиар буурч унц нь 4134 15 Америк долларт хүрсэн байна. Монгол банк 24-ний өдрийн байдлаар 1 унц алтыг 475324.61 төгрөгөөр, 1 унц мөнгийг 6921.44 төгрөгөөр тус авч байна. Өргөжлүүлэн валютын ханшийг танилцуулъя. Монгол банкны 23-ны өдрийн хаалтын ханшаар Америк нэгдсэн улсын доллар 3576.69 төгрөг болж 167 төгрөгөөр, бүгд найрамдах Солонгос улсын вон 233 төгрөг болж 101 төгрөгөөр, Японы йен 2215 төгрөг болж 104 төгрөгөөр тус чангарчээ. Харин евро мөнгөнд тэмдэгт 4880.47 болж 1228 төгрөгөөр, бүгд найрамдах Хятад ард улсын юан 527.3 болж 160 төгрөгөөр, Оросын холбооны улсын рубль 47.78 төгрөг болж 141 төгрөгөөр тус суларсан байна. Түүнчлэн Казахстаны тенге 101 төгрөгөөр чангарч 735 төгрөг болсон бол Туркийн лира 102 төгрөгөөр суларч 7695 төгрөг болжээ. Ice Global үнэт металлын үн ханш болоод голлох валютын ханшийг танилцууллаа. Эрхэм үзэгчдээ та бүхэнд лав гарагийн мэдээний хөтөлбөрөөр хүргэлээ. Анхаарлаа хандуулан хамт байсанд баярлалаа. Баяртай.